Darling, I will be loving you till we're 70. Baby, my heart could still fall like heart at 23. And I'm thinking about how people fall in love in mysterious ways. Энэ хот дээр хамгийн анх танилцсан түүх гэх юм бол манай сургуульд яг төгсгөн одоо 2013 онд бид тэр ихэд анх танилцчихсан гэсэн үг. I just wanna tell you I am. Тухайн жил болохоор манай сургуулийн 60 жилийн ой болох гээд тэгээд нэг бүжгэнд орсон. Тэгээд тэрний бэлтгэлгээ явж ирсэн. Тэгээд зоргогийн ангийн хүүхдүүдээс бас байсан. Тэгээд хит хит хүүхдүүд байсан. Яг манай сургуульд шинээр охин ирсэн гэж манай ангийн хүүгүүд болон бус ангийнхан ингээд ярилцаал ярьдаг байлаа. Тэгээд энэ дээр нь бүжиглдэг. За дээрэс нь болохоор ингээд урлагийн наадамд оролцдог ингээд гадаадаас ирсэн. За тэдэн настаа гэл аах манай анги найзууд бол яриад тийм байдаг байсан. Тэгээд дотрооч за манай төгсгөн ангийн хүүхэн 16-д за тийм охин ирэхгүй байх та гэж энэ дотроо бодож исэн. Тэгээд яг ингээд за бас мэдээлэл харж үзэхийнсэн харахынсэн ямар охин ирсэн бол гэж дотроос жижигэн жуумлж хатдгийг ингээд бодлоод орж ирээд тэг нэг өдөр битэр манай ангийнхан заалах гээд юу вэ? Надад хувцас байхгүй. Тэгээ би за найстайгаа зөв хувцас аваадраа яг сургуулиас гараа үзсэн чинь нөгөө одоо энэ сургуулаа шуун болоод байгаа яриад байгаа нөгөө охин чинь анхноо манай найстайгаа нөгөө охин чи тэр юм шүү дээ хэлдэг баг. Тэгэхээр анхаарал дажиг барагдал хин гэдэг үлээ андаа гэсэн чил инх хот гэдэг шүү дээ. За нэг өдөр бүжгийнхаа бэлтгэлд ирж яваа сургуулийнхаа хашаанд явж ирсэн чинь өөдөөс нэг хоёр хүүхэд явж ирсэн. Тэгээ зоргогийн ангийн нэг нь болохоор яг тэр сургуулийн 60 жилд бас дуунд орсон бэлтжижсэн хүүхдээсэн. Тэгээд тэр ангийн хүүхдээ энэ гэж харж ирсэн. Тэгээ нөгөө зоргог болохоор ерөөсөө харж байгаагүй. Яг удаа харцаад за бас гайг хүүхдээ гэж харж ирсэн. Тэгээд яг ирчээл танилцсан зориг Бацорог гэж тэгээд би гайхаж харж байгаа л инх бат гэж хэлсэн чи өөдөөс хоёлоо бата юм байна, амдаа юм байна гэж хэлчихсэн. За анх бол тэгж яг танилцчихсан байгаа. Not sure if you know this, but when we first met, I got so nervous I couldn't speak. In that very moment, I found the one, and my life had found its missing piece. So as long as I live, I love you. Гадаад төрхөөс нь гэх юм бол өнөө зоргогийн хацар нь ингээд игнэхэрээ үл ялэг жижигхэн хонхорхоо гардаг. За тэгээд хамарнаас айгуу гоё тэгшгэ амартай. Тэгээд зан чанарын хувьд гэх юм бол айгуу тийм хүнийг татах чадвартай гэх юм ингээд айгуу яриа тэгээд хөгжөө чаддаг. Тэгээд бусдыг бас ингээд манлайлж ингэж өдөрдөж авах тийм чадвартай энэ зүйлүүд нь бол айгуу татдаг. Дурслаас арчих гэж. Тэгээ хөшийн дугаарыг олно гэдэг бол аваас анхаарал надад таалагдсан байхгүй юу? Анх танилцсанаас хойш. Тэгээ ерөөдөө дугаарын олно гэдэг нь нэлээд хэцүү байж байгаа. Манай ангийн нэг хүүхэд бас чатцдаг, мессеждэг тухайд. Тэгээ би яг нэг хараад дугаараа чиглэлсэн байхгүй юу? Хажуудлаас найзаас уулгаалаад. Тэгээ тэрнээс хойш бид төр нэлээд их чатчээд. За хамгийн анх болохоор энэ хөшийн талаар болохоор хүндлэлийн зам нь маш их таалагдсан. Мэдээж бусдыг хүндлэх гэдэг
одоо эргэн тойрны багшаа хөндлөх, за найз нөхдөд хөндлөх, мэдээд харилцаж байгаа хүний хөндлөх гэдэг тэр зан чанар нь илүү таалагдаад дээрээс нь болохоор мэдээж нэг эмгтээлэг байдал нь ингээд бүр илүү их нэг ялтам гэх юм уу тэр байдал нь илүү их таалагдчихсан. So beautiful in white tonight. Хамгийн их санаж өгүүлж исэн гэх юм бол би нэг Солонгос руу 3 сараар явж ирсэн. Тэгээд зөргөө маань болохоор оюутан цэргээр цэрэгт яваад тэгээд яг энэ хугацаанд болохоор 2 сар ингээд ямар ч холбоогүй байжсэн. Тэгээд яг дунд нь яг би ингээд оцроо нь ингээд найдлага төрүүлээд ингээд зарлахаар ингээд холбогдох боломжгүй юм юм. Энийг өдөр ингээд ажил хийчихэл ажлаа тараад явж байхдаа ингээд горьдлогоор ингээд нэг залгасан чинь дуудчихсэн. Тэгэл яг байна уу гэл хин зөргөө дуурайж байсан чинь ингээд өөр ирэхгүй ингээд хоолой зангираал нүдэнд нөлөөс зилэгнэл хариугүй уйлахад тэгээ тэр үедээ болохоор би энэ хүнд айгу хайртай юм байна гэд тэр үед ингээд хамгийн их ингээд санагалцчихсэн тийм үе байсан байгаа. Явж байгаа тэгээд галтгоороо би юм зөөх гэж дарахтаа газар. Тэгсэн чинь ингээд маа дарга ингээд миний утсаа ирсэн. Хөөе, ижиж баахан тоо залгаад байна. Энэ юу юм бэ надаас асуув. Хүү юм аа дарга наа чи юу? Манай зөв гадаадаас залгаж байгаа. Гадаад байдаг бигээс харж идэх үү. Тэгээд анх одоо яг бүргээд ихтэй цаар яриад тэгэл тухайд ингээд нөлөөс гараад ингээд амар их санцсан. Тэгээд дээрэс нь болохоор тухайн өмнөх өдөр нь болохоор нөгөө орой мананд гарна гэж байдаг. Яг орой мананд гараад нөхөшийн зургийнхын артлт нь бол муу адилхан ингээд юм бичээд ингээд хайртай чамаа маш их сайн үеэлж юм. Хавтай байсан болчуудыг маш их дурсч байна гэх. Тэр үед амар баярлалаа дээрс нь муу адилхан хөшийн ч гэсэн нулимс нь гарч байгаа мэдэгдэж байгаа хнаад. Тэгээд тэр мөч болох надад мартагдахгүй бас нэг гайхалтай юм чинь. You look so beautiful in white tonight. Инхүшийн барахдаг зан чанар гэх юм бол төвчээртэй зан чанар надад таалагддаг. Яагаад гэвэл одоо жишээлбэл яг үерхэл битээр одоо 6-7 жил үерхсэн. Тэгээд яг тэр үед ингээд намайг яаж хөндлөж байгаа байдал нь
Яг одоо надад нэг одоо жишээл ямар асуудлууд байх вэ гэхээр мэдээж ингээд нэг хин нэгнтэй маргалтлаа, гэр бүлийнхэнтэй маргалтлаа гэхэд хамгийн түрүүнд би хүчээс асуудаг байхгүй юу? Яах вэ, ийх үү? Ингэчлээ, тэгчлээ. Энийг яаж хийдэх үү? Яг тэр асуудлыг юм болохоор муу адилхан хүч мань надад болохоор амар хүнтэй би цааш хамтдаа амьдрах юм бол миний тий надад ингээд дэмжлэг босолцоогүй явах бололцоотой бид хоёр ингээд хамтраад ингээд олон зүйлийг хийх бололцоотой зүйл юм муу юм байна. Мэдээж одоо надад бид хоёр мэдэн дутагдaltaй тал бол байгаа. Яагаад тэгэхээр би одоо ингээд бичгийн ур чадвар байхгүй байтал манай энхүүшт бичгийн ур чадвар байдаг. За тэгээд дээрэс нь болохоор энхүүшт болохоор ярианы ур чадвар жоохон байгаа ч гэсэн надад болохоор жоохон илүүж байх юм уу тий. Энэ байдлаасаа илүү за бид хоёр бол бинээ олчихсан хосууд юм байна гэдэг зүйл. Илүүх зүйл олж харсан. Өдөр хааж ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд ер нь мэдээж ирээдүйд болохоор бүх хүмүүс сайн нөхөр байхыг хүсдэг баг. Гэхдээ миний хувьд болохоор зүгээр ирээдүйд ямар ч зүйл болсон зүгээр миний л хаажууд байхад л тэр надад илүү их чухал баг. Түүнээс болохоор би гоё амттай хоол хийгээд өгч миний эсвэл надаас илүү гоё хүүхэд гаргаад өгч гэж хүсэхгүй. Харин зүгээр надад миний хажууд надтай цуг тийм ээ хамт ингээд зовсон ч гэсэн хамтдаа жаргасан ч гэсэн хамтдаа тийм ээ яг тэр үед хамтдаа л алхаж өгөөж хамтдаа ингээд цуг байгаа гараас минь ингээд хөтлөөд хамт алхаач л гэж хүсэж байгаа. Төрөө хэлэндээ зоригоо маань агиох ингээд урамын үг хэлдэг чадна гэж урамшуулж зоригжуулж өгдөг. Тэгээд цаашдаа ч гэсэн яг ууртай үед минь уурыг минь дарах тэр тайвшрал болж гонглсон үед минь баяр хөөр минь болж өгөөрэй гэж